Дэлхийн 95% нь бензин эсвэл дизель автомашин хэрглэж байна. 2020 он болсон ч энэ тоо 90%-аас бүх хандлагагүй байна. Бусад 10% нь цахилгаанаар, ус төрөгчөөр, эрдэн шишээр, бүр хэрглэсэн тусаар ажилдаг автомашин чулуудж байна. Бид шинэ төрлийн хөтөлбөрийг эрэлхийлсээр. Ихэнх автомашин үйлдвэрлэгчид гүйлтийн цандар гүйх хэрэмний адил хичээж байгаа ч маш үнэтэй шийдлүүдийг санал болгож байгаа нь харамсалтай. Ингэснээр энгийн хүмүүст хүртэл болж чадахгүй байна. Бид үнэхээр шатхууны хэрэглээ, утаа хаялтыг багасгахын тулд хүмүүсийн яг хэрэглэж байгаа зүйл дээр л төвлөрөх хэрэгтэй. Хүн болгоны хэрэглэж байгаа дотоод шатал хөдөлгүүрийг сайжруулж байж л том өөрчлөлтөнд хүрэн шүү дээ. Өнөөгийн дотоод шаталтад хөдөлгүүр шатхуунаас гарч байгаа энергийн 70%-ийг салхинд хийсгэж байна. Тэгэхээр бидэнд сайжруулах зүйл их байгаа биз? Төлж хэмнэлтийг 15%-аар нэмэгдүүлж, дээрэс нь хөдөлгүүрийн хүчийг 15%-аар сайжруулж болох юм. Бидний өмнө аврах том хоёр сармагч нь зам хааж байлаа. Эхнийх нь шатхуунаас гарч байгаа хамаг энергийг сордог аврах сармагч юм. Бид түүнийг дийлж, шатхуунаас илүү их энергийг гаргаж авахын тулд поршинг гүдгэр болгож, шахалтын зэргийг өсгөх хэрэгтэй. Шатхууныг шахах тусам илүү их энергийг гаргаж авах нь шүү дээ. Гэхдээ энэ нь хэд халалтыг үүсгэж, шатхууныг хугацаанаас өмнө тесэлж, хөдөлгүүрийг доголдуулах аюултай. Тиймээс бид хөдөлгүүрийг хөргөх хэрэгтэй. Бид яг үүнийг хийхин тулд инженер тархи ашигласан юм аа. 6 нүх бүхий өндөр даралтад шатхууны цацагч. Энэ цацагч нь 200 бар хүртэлх даралтаар шатхууныг цацж, хөдөлгүүрийг халахаас сэргийлнэ. Дээр нь галтуул мэт Porsche-ны хонхорхойд шатхуун хуулирч, өөрийн шатах орон цайгаа олж авах юм. Тэгж их халсан өндөр даралтад хийг эргээд цилиндр лөө буудуулахгүйгээр хөдөлгүүрээс гаргахын тулд бид уралдааны автомашинуудад л хэрэгэлдэг урдхийн хоолойг сүрлүүллээ. Энгийн хөдөлгүүрт ингэж сүрлүүлчихвэл ялгарх утаа нэмэгдэн л тээ. Гэхдээ манай шатхуун цацагч үнийг яасан ч зөвшөөрөхгүй. Харин 2 дахь сармагчин энэ үнэт энергийг дугуйнд хүрэхээс өмнө залгиж байсан юм. Бид хөдөлгүүр доторх хүрэлтийг багасгахын тулд хөдөлгүүрийн 30%-ийг тайрч авсан. Яаж вэ гэж юу? Бүх детальүүдийг шинжилж шүү дээ. Тосны насосны бүтэмжийг 74%-аар, усны насосны бүтэмжийг 31%-аар нэмэгдүүлж, үргэлж дээш доош савладаг Porsche-ийн шатхуун тахирх голны үрэлтийг 25%-аар, клапангийн дамжуулгын үрэлтийг 54%-аар, агаар сорох чармайлтыг хүртэл 13%-аар тус тус буулгалаа. Бид ингэж боломжгүй зүйлийг хийж амжилтанд хүрсэн юм. Илүү өндөр хүчин чадал, үзүүлэлт, хэм нэлт. Mazda Skyactiv технологи. Ирээдүйн жолоодлого одоо л эхэлж байна. Бид Mazda-г бүтээж байна. Харин та юу жолоодж байна?